Баян хонгор аймаг байгуулагдсан үеэсээ бөмбөр, баян аваа, галууд, сумын нутагт шилжин байршиж, одоогийн оршин буй төвдөө 1961 онд суурьшсан түүхтэй. 1941 онд бүгд найрамдах Монгол Ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 81-р тогтоолоор 3 аймаг нэмж байгуулсны нэг нь Баян хонгор аймаг. Тодруулбал улсын баг хурлын 1941 оны 12 дугаар сарын 11-ний өдрийн 81-р тогтоолоор 16 сум, 112 баг, 11,800 мянган өрх, 41,800 мянган хүнтэйгээр байх болжээ. Тухайн үед Баян хонгор аймагт Арга хангаа аймагаас Баян хонгор, Бөмбөр, Мандал, Заггол, Гурван булаг, Баян булаг, Өвөр хангаа аймагаас Баян зүрх, Эрдэнэ цогт, Баруун үлзийд, Баруун богд, Жинст, Говьалтай аймагаас Хүрээ марал, Буянд, Цагаан гол, Баян өндөр, Баян цагаан зэрэг 16 сумыг шилжүүлжээ. Монгол улсын нутаг дэвсгэрийн 7.8% эзэлдэг томоохон аймаг болох Баян хонгор аймаг нь Сибирийн их тайгаас Төв Азийн говь цөлд шилжих бүсэд оршдог. Өвөр хангаа өмнө говь Говьалтай, Завхан, Арга хангаа аймагт нутагтай Залган, бүгд найрамдах Хятад ард улстай 140 км нутгаар хилэлсэн 116 мянган хавтгай дөрвөлжин километр нутагтай томоохон аймаг юм а. Нутаг дэвсгэр Монгол орны Алтай хангаа говь цөл, тал хээр бүхий газар зүүн дөрвөн мөж, байгалийн 3 бүс, цаг агарын 2 бүсийг хамардгааран онцлог. Баян хонгор аймагт зочлбол хүн төрөлхтний анхны соёлоос эхлээд эртний хүмүүс амьдарч байсны нотолсон цагаан агуй, өөр гариг ертөнцийн оюун ухаантнуудын бүтээл байж болох цагаан булгийн хадны дүрс зургууд, эртний хүмүүсийн хаданд бичиж үлдээсэн түүх соёлын дурсгал болох бичигтийн хөндийн хадны сүг зургууд, байгалийн өвөрмөц сонин тогтцтой, ангаах эдгэх чадварааран хосгүй 96 хэмийн халуун шаргалзуутын аршаан, эртний хаад ноёдын хуралданд чуулж байсан заг байдргийн хүрэн бэлчрийг үзэх боломжтой. Мөн одоогоос 100-аас 200 сая жилийн дэртэ амьдарч байсан аварга битэд динозаврын чулуутсан яс зэрэг бүхий, бөгийн цав, ногоон цавууд энэ дэлхий дээр анх Монгол нутагт шатар үлснийг гэрчлэх шатар чулууны хөшөө зогцлбор, дэлхий дээр зөвхөн Дус аймгийн нутаг говийн дархан газарт цөөн тооны байдаг говийн баавга химээх Мазалай зэрэг гайхамшгууд хонгор нутагт бий. Баян хонгор хэмээн нэрлсэн нь Баян гэх нь бэлэгдлийн сэтгэлгээд Монгол түмний байгаль дэлхийгийн үргэлжид дэлгэр баян байгаасаа гэсэн өнөмөн хүслийн нэгэн илэрхийлэл байдаг. Энэ нь Монгол орны газар усны нэрд топоним хамгийн түгээмэл тодтгол нэр болдгоо. Харин хонгор гэдэг нь Баян хонгор хайрхны оргил тэргүүний ингэр дээрх алга тэнээлгсэн бурхны буддаагийн мотор мэт хэлбэр үхий элсний өнгөтэй холбоотой юм.